Ийм том эмнэлэг барьж болдог гэдэг сайтай төсөл өдөрдөг ч гайхсан гэдэг шиг бид нар бас гайхаад дөрөвт нэр ийм боломж байдаг юм багтаа гэж эхлээд бас хүлээж авсан. Яг тэгэлж манай гишүүдч тийч хүлээж авч байгаа бох. Бас ийм том сайхан бүтээн байгуулалт хийсэнд бас баяр хүргэе. Тэгээд дээрэс нь сая одоо бид нар ингээд зах цухаасан танилцаад явхад ялтчгүй нэг юм монголчууд нэг том төслүүд хилүүлэхэд тэр тусмаа нэг нийгмийн нэг юм стандарт бус төслүүдтэй зураг төсөлдөөр анхны тэр концепт гэдэг тэрэн дээр их алдад энэ өөрснийхөө нэг юм хийчдэг сүлд нүүдхэн болдгоо маш их тийм тутагтл гарддаг бол бас ингээд гадны дотны олон улсын байгууллагын олон улсын жишгийг аваад ингээд сайхан том төсөл явсан нь үнэхээр бас ингээд харагдаж байна л да. Бид нар бас ерөнхийдөө л зах цухаас нь хараад явах. Тэгэхээр энэ бол үнэхээр бас юм талархууштай юм аа. За тэгээд гой сайхан байшин барилга боссоод энэ зүг төсөл ихэд дагуу болж байгаа нь мэдээж ингээд төсөл ингээд нэг үе шат байх. Эний чинь цааш ашиглалт гэдэг том зүйл сая бас тэгээд тулгумцаа асуудал дээр хүний нөөц ярьж байна, санхүүжилт ярьж байна, урсгал санхүүжилт, тоо төхөөрөмжийн тухай ярьж байна. Тэгэхээр энэ өөрөө ингээд сая чингэлтээд ч одоо ингээд баахан хэлж байна те. Тэгэхээр энэ хэсэгтэр л одоо цаашаа яаж энийгээ үргэлжлүүлтэй эцсийн дүндэл энд хэрэгжлийн шаардлагаан гасан боловсон хүчин байж ийж тэгээд тоо төхөөрөмж урсгал зардал санхүүжилтийн асуудал шийдэгдэж ижил энэ сайхан байр байшин байна ашиглагдаж хүн ард талд тус болно шүү дээ тийм ээ. Энэ ингээд зөвхөн нэг дүүрэг биш.